Сайн уу, би Хайр балетын фитнес зүйлт Ганбаатар байна. Ингээд та бүхэндээ бид гурвын зүгээс дараагийн дасгалуудыг бэлдсэн байна. За, ингэхэд бол мөрний хэмжээтэй зай аваад хүзүүгээ хүзүүний халаалтын дасгал байгаа. 3 1 2 3 4 5. Энэ дасгалыг хийхдээ зөвхөн хүзүүнийхээ ар хэсгээрээ сайн шахаж хийж өгсөн байгаа. 3 4 5 6 7 8. За, дараагийн дасгал мөрний халаалтын дасгал байгаа. 1 2 3 4 5 6 7 8. За, агш нь 1 2 3 4 5 6 7 8. За, халаалтаа хийсэн бол дараагийн дасгалд орцгооё. За, 3 1 2 3 4 5 6 7 8. Дасгалтаа сайн хийж үзээдэй. За, бид нар одоо маш түргэн халаалтах хэрэгтэй. Тийм тулд хурд авъя. 3 2 1. За, таашаа 1 2 3 4 5 6 7 8. Тэгэхээр нэг 5 секунд хурд авъя. 3 2 1 2 3 5 6 7 8 1 2 3 5 6 7 8. За, буцаад тайлбарлаа. 3. За, дараагийн дасгалд орцгооё. 3 2 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Гараа сайн хоёр тийш сайн савж өгөх хэрэгтэй. 1 2 3 4 6 7 8. За, дараагийн дасгал гараа урдуур 1 2 3 4 6 7 1 3 4 5 6 7 8 1 2 3 4 6 7 8. Урдуураас сайн савж өгөх хэрэгтэй. 1 3 4 5 6 8. За, дараагийн дасгалдаа орохын тулд мөрнөөс хэмжээтэй зай авлаа. За, гараа бэлтгэлээ аваад урагшаа сайн цохиж өгөх хэрэгтэй. Хурдан. 3 2 1 2 3 4 5 6 7 8. Доошоо суулаа. 1 2 3 4 5 6 7 8. Өшөө хурдан 1 2 3 4 5 6. За, хийж гараа. За, ингэхийн тулд гараа хойшоо орохдоо түр мэдээж гараа ингэж ингээ дээшнийхээ хэсгийг аваад урагшаа цохихдоо эргүүлж өгөх хэрэгтэй. За, хүчтэй цохиод дээшээ бослоо. 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 7 8. Доош суулаа. 1 2 3 1 2 3 4 5 6 7. За, амрая. За, амрахдаа хөлөө сэгсгээд амьсгаа гаргая. Амьсгал өндөр шаардж байгаа дасгал байгаа. За, энэ дасгалыг үргэлжлүүлье. Зүрхний эмнэлгийг маш хурдан хүндэтгэдэг дасгал байгаа. 3 2 1 2 3 4 5 6 7 8. Доош суулаа. 1 2 3 4 5 1 2 3 4. Бослоо. Сайн цохиод өг. Шөөс биш дээ. Гарынхаа булчин сайн чангалаад өг. Доош суулаа. Гарынхаа булчин сайн чангалаад өг. Өшөө цохиодоо, цохиодоо. За. За, бүгдээрээ саяны дасгалаар бол маш өндөр ачаал авсан байгаа. Тийм болохоор амьсгалын дасгалаар энэ дасгалаа өндөрцгөөе. За, мөрнөөс илүү хэмжээтэй зай аваад доошоо тонгойгоод амьсгалын дасгал. 1 2 3 4. За, ингэхдээ амьсгалаа сайн гүнзгий аваад дээшээ гаргахдаа задлах хэрэгтэй. 3 2 амьсгаа авлаа. За, ингэхдээ өлмий дээр дээшээ сайн тэмүүлж өгөх хэрэгтэй. 1 2 3 4. За, сүүлийн удаа. 1 2 3 4. За. Ингээд энэ дасгалууд та бүхэнд таалагдсан гэж найдаж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай..